Сайн бацхан уу манлаа нь өнөөдөр та бүхэнд Ford Mustang загварыг танилцуулах болно. Ford-ийн Монгол дахь дилерийн хувьд 2008 он баха миний санд 8 онд нэг хоёр Shelby, нэг Олбор шар, биш нэг шар, нэг улаан өнгөтэй орж ирсэн. Тэрнээс хойш ерөнхийдөө Mustang орж ирээгүй гэдэг энэ загвар үнэхээр сансан байна. Хэдийн дилер нь орж ирэхгүй байгаа ч гэсэн сүүлийн хэдэн жил залуучууд хуваараа их маш Mustang орж ирсэн. Миний мэдхийн баг 15-6 Mustang орж ирсэн байгаа. Ганц хоёр таньдаг залуучууд ч гэсэн ороод ирсэн байлээ. Тэгэхээр залуучуудын мэдхтэй уудахтай машин унахад бас хайрын залуунаас шүү дээ. Тэгээд залуучуудын мэдхтэй гоё ахад бас бид нар ягаад Mustang орж ирэхгүй гэж. Тэгээд ямар ч ихний Mustang орж ирлээ. Fastback EcoBoost загвар орж ирсэн. Тэгээд одоо энэ загвартай хэдүүлээ таньцгаа. Ford Mustang зэрэг танилцуулахаас өмнө Ford Mustang-ийн түүхийг зэрэг ярих хэрэгтэй байна. Тэгэхээр бид нар энэ удаад EcoBoost загварыг оруулж ирлээ. Гэхдээ дараагийн удаад бид нар бүгдийг эсвэл GT, Shelby юм уу гой гой загварууд оруулж ирэх болно гэх. Тийм учраас ингээд Ford Mustang-аар ингээд ерөнхийдөө тогтмол тасралтгүй амсгалах учраас одоо яг эхнийх дээр нэг түүхийг баг зэрэг ярмаар байна. Тэгэхээр Ford Mustang загварын хувьд анх 1964 он гарсан загвар гарсан дарууллаа төлчлийнхаа борлуулалтыг эхний 3 сар буюу 100 мянган ширхэг цахилгыг авч исэн. 64 оноос хойш одоо хүртэл нийтдээ 10 сая 30 Mustang үйлдвэрлэгдсэн байгаа юм байна. Тэгэхээр Mustang бол яг түүхэн одоо алдартай загвар. Тэгээд Америкийн автомашины зах зээлд энгийн хүн өдөр тутам спорт машин унах боломжийг хүмүүст олгосон гэдгээрээ Ford Mustang автомашины зах зээлийн тогтоомын дүрмийг өөрчилсөн гэж ярьцгаадаг. Ford Mustang 1964 оноос хойш одоо хүртэл үйлдвэрлэж байгаа ч гэсэн хэд хэдэн DNA буюу гений хувьд ингэж үндсэн концептыг хадгалж авдаг деталлууд байдаг. Одоо чигээр спорт машинууд бол яг тэр 60-ад оны үед болсон notchback буюу юм шиг мөгөөд хаашаага ингээд таацнасаа дахиад юм градстай уналттай шилдэв үү гэсэн юм байна. Mustang-ийн хувьд анханасаа гарч ихтэй fastback буюу таацнас шууд багачын таг уртл юм хөндлөн уналттай энэ загварыг гаргаж ирж ирсэн. Айгуур урт long hood гэдэг айгуур капоттай жижигхэн юм багасны лектэй энэ деталлууд тэгээ Ford-ийн өөрийнх нь хүчрэх байдал энэ төрөл яг Ford-ийн өөрийнх нь Mustang-ийн гэн буюу DNA-ийн деталлууд гэж хэлж байна. Тэгээд Ford-ийн fastback pony гэдэг айгуу. Яг загварынхаа нэртэй холбоотой гараа юу амттай болсон. Мэдээж уралтд байгаа нэг юм орны зургтай Tony Dog гэж DNA буюу гений бас нэг хамгийн том элемент юм. Бүх загварын Mustang дээр уралтд нь явж байгаа. Ганцхан Shelby өөр логотой байдаг. За тэгээд мэдээж энэ уралтын трапец хэлбэртэй юм гоё том грил. За тэгээд Ford-ийн өөрийнх нь энэ Mustang-ийн өөрийнх нь хүчрэх байдлаа. Яг хэдий бид нар ингээд EcoBoost буюу өдөр тутам унахад тохиромжтой спорт машин авчирж байгаа ч гэсэн энэ бол хүчтэй. 310 морины өртөлт гэдэг нь яг одоо яаж хурд авч ийн юм, хурд авалт юм, салон юм гэдэгт танилцсан. Тэр яг Mustang намайг EcoBoost яриад хаза зарим залуучууд нөгөө GT-ийн яс юм бол эсвэл Bullet-ийг яагаад авчираагүй юм бол өөр чи Shelby биш үү гэж магадгүй хүчтэй. Хүн болгон эдгээр загварууд бас дуртай биш. Ялангуяа манайх шиг юм хотод бол V8 механик Shelby Melby унах яг гоё гэхдээ бас яагаад зүгээр л юм 10-аараатай 2300 budget friendly, user friendly тийм баг иддэг чи 7-11 иддэг байхгүй 100. Тэгэхээр юм баг иддэг Mustang унаж болохгүй гэж тэгэхээр EcoBoost дуртай хүмүүс байж байгаа юм аа чиг. Ямар ч зүйл ямар зүйл. Чи Ford Mustang-ийн интерьер нэг юмрхүү. Энэ байжийг харж байгаа юм. Ford Mustang 55 years. Би түрүүн 64 оны тухай ярьсан. Тэгэхээр 64 хагас модел дээр анх Ford Mustang-ыг танилцуулж ирсэн Нью-Йоркт. Гэхдээ production 65 оноос эхэлсэн учраас Ford Mustang-ы энэ жил 55 жил явуулж байгаа. Тэгэхээр Ford Mustang 55 гэсэн загвар яа. EcoBoost-ийн загварын хувьд салааны хувьд бол надад үнэхээр их таалагч чинь энэ арьсан оруулгууд, гар ойдлтой хэсгүүд. За тэгээд энэ банг нь олсон хүчмэн систем, энэ карбон оруулга байна, энэ гоё. За 8 инчийн тачхрын дэлгэц байгаа. Энд чинь мэдээж 20 оны шин загварууд дээр тавигдсан 12.4 инчийн 100% электрон дэлгэц. Тэгэхээр энэ болохоор нөгөө машины модууд солигддог. Sport mod, track mod, snow mod, normal mod гэдэг модуудаа солигддог. Солих болгонд нь энэ дэлгэцнүүд давхар солигддог байгаа. За мэдээж хөгжмийн дугуйртай хувьд бол супер. Банг нь олсон. Бусад Ford-ийн Raptor гэсэн мундаг загварууд өндөр опшн дээр нь
цагдж ирдэг. Уртлын суудлын мэдээж халж хөрнө. Окей, аль мод дээр тавих уу? The track mod. Lap timer. Жоо доо чангалч. Супер. Аа бид опцтай жоохон хасан үедээ суудлын хаалттай. Тэгээд холоос ремутерээс бас чалдаг функцүүдийг дахиад авчихсан байгаа. Тэгээд сүүл дээр дабл тап хийгээд аа халаад багхгүй. Энэ нь болж үзүүлэх. Окей. Энэ яах вэ? Хэрвээ та халуун наран 5-6 цаг магадгүй күүтэнд 5-6 цаг гадаа машин хайчлаад ажиллаад тарж ирээд хоокар машин хөдлөн байдаг шээ суудлын амар хөдлөн машин амар хөдлөн халаах гэж хэдэн минут 30 минут ч юм уу машин халаач нэг цаг авдаг тий. Тэгэхээр яг хөөр зүгээр офсын цахоор арж агаад халаач. За 5-аруу 15 минут нэг ийг сонгоод автомат дээр тавиад очих юм бол гадаа хөдлөн байвал автомат нь машин дулаацаа суудлыг халаачих. Аа эсвэргээр автомат гадаа халуун байвал суудлыг хөрөөд машин хөдлөн кондишн үүсгэж. Тэр энэ давхаргаар хөдлөрөөсөө хийждэг энэ 200 метр ажилт байхгүй. Тэгэхээр ер нь бол Монголд байгаа хамгийн өндөр байшингийн хамгийн дээд давхраас ч гэсэн доошоо хараад байгаа машина асаач халаачч болох асуудал. За жоохон ойртуулаад деталт харуулаарай. Бид нар энэ яг энэ үг дээр их юм бол рубрик деталик буюу жоохон нэмэгдэлтэй үг гэдэг нь бол нэмэгдэлтэй үг. Дээд 2 грилүүд байна. Дээгүүр байгаа бентүүд, толны хавцсны оруулууд, обууд нь 19 инчи хаш он хар обууд, хар дээвэр, хар спойлер, хойдлын лого, ууртай тооны логонууд бүгд дээр хар. Тэгэхээр бүх нарийн детал оруулгууд нь хар. Тэгээд улаан хөрөнгөний хосол гэхээр энэ өнгөний хосол айгүй гоё. Тэгээс хасаан дээр улаан ангийн хосолтой. Улаан ингээд таньцтай зүгээр гараар уусан юм ойлгомжтой оруулгууд нь айгүй гоё. За энэ тооны лого бол ингээд нэг төгтэй тактик сан тактик гэж харуулж байгаа юм. Окей, хаалтаас нарав. Яг энэ одоо энэ нэг энэ 3-ын баар гэр тугаас энэ нөгөө түрүү ярьжсэн яг Мустангийн өөрөх нь энэ бүх цагийн түүхний фис жаб баар гэрлэн яг мод нь орж ирсэн. Тэгэхээр уртлын болон хойлын гэрлүүд нь хэлээд хасдаг. Тэгээд энэ морогтой гэрлүүд байх шүү. За нөгөө цагаа бас адилхан харамгтай. Нөгөө практикшн тактикстай холбоотой байна. Энэ болохоор яг өдөр тутмын унах спорт машинд бол яг гой болцож байгаа юм спойлер аахгүй. Энэ спойлер гэхэд бол жоохон жижигхэн гэхдээ яг юм өөр юм спойлергүй байсныг бол хамаагүй дээ. Тэгэхээр энэ тактикшн бас нэг гой таарх нь болохоор энэ спойлер. За мэдээж өдөр тутмын унах спорт машин ер нь машин шиг өдөр тутмын унах машинууд шиг камер хэрэгтэй, мэдрэгчүүд хэрэгтэй тий. Тэгээ спорт машин хос ямтандаа байх хэрэгтэй гэх мэт юм хэрэгтэй бүх оцон баг. Камера, мэдрэгчүүд маань. За запас дугуйг харуулчихъя. Запас дугуйгүй опшн байдаг. Яг нь манай захиалгын хувьд болохоор 60 PCIR хийлээд тэгээ 80 км цаг хүртэл хурдлж явах боломжтой юм запас. Энэ нөгөө юу аа? Тасгаад л хүр. Манай Монголд нэг амар устангийн обууд хулгайлаад байхгүй л үү. Гэтэл яг юмыг аж мэдэх юм. Өөрийнхөө дөрван обуудыг ингээд нэг нэгээр нь цаад хүрээд өччих. Энэ обууд болохоор аа. За, энэ ч нөгөө миний төрүүний ярьчихсан нөгөө ДН-ийнх нь бас нэг хэсэг багажны өсвөгч. Энэ бол яг урд ажихт ингээд хойноос цогцож байгаа юм шиг аюу байдгаар. Жин деталиг харалтаа.
6 нь харагдсан байна. А энэ дэс харагдаж. Хэрвээ та энэ Mustang-ийн багажинд ямар нэгэн байдлаар хоригдох юм бол өөрийгөө аврахын тулд энийг татаад гарна гэсэн. Хэрвээ багаж нь арайс тийм болохгүй тий. Багаас нь авах юм бол сайн ажиллаад байх хэрэгтэй. Окей, ямар ч юм энэ удаагийн дугаарыг үзсэнд баярлалаа. Дараагийн дугаараар гойгоо машинууд онцлох болно. Манай дээр ер нь MSN дээр гойгоо шинэ зарлууд ирдэж байгаа. Тэднийг бас ингээд шичгэн шичгэн юм танилцуулгууд хийх болно. Тэгээд хэрвээ та Mustang сонгогч юу вэ? MSN-ээр нэг ороод гараараа. Би натаа олох гэж байгаа дунд үзье. Ямар ч юм үзсэнд баярлалаа.